За сайн байцгаана уу манай сонсогчдоо. Манай Wheel of Fortune podcast-ийн 37 дахь эпизод та бүхэнд хүрж байна. За тэгээд мэдээж энэ бол хоньны ордын мандалтын тухай тэгээд мандалтуудаа Aries ордороо хамгийн сүүлийн 2 дахь эпизод та бүхэнд хүрж байна. Тийм мандалтын одоо part 2-ын part 1 нүрж байгаа гэсэн үг. Тэгэхээр уламжлалаа хэлэх юм бол мэлхийний мандалттай байна. Нар маань болохоор зэрэг хумхаа ордон дээр байна. Сар маань болохоор зэрэг Aries буюу хоньны ордон дээр байна. Тэгэхээр хоньыг ярьжсэн чи хоньны сартай байна. Тэгэхээр бас айгу хөөрхөнд авцж гин гэж бодож гин. Тэгээ сүүлийн үед нэрээ та бүхэн анзарч байгаа бол яг тэнгэр дээр гаригууд ингээд ер нь жагсаад ингээ харагдаж байгаа. Тэдгэрийг та бүхэн харж болно шүү. Ер нь бол сугар гариг хамгийн тод харагдаж байгаа. Тэгээд Jupiter буюу те бархас байдаг гариг бас нэлээд хүрхэн харагдаж илээ. Ангараг гариг бас харагдаж байгаа. Яг ингээд нүдээр ерөөд үзэх боломжтой энэ гаригуудыг та бүхэн үзээрэй гэж хэлье. За ингээд хоньны ордны мандалтынхаа ерөнхий шин чанар руу орцгоё. Тэрнээс өмнө бас celebrity буюу алдартай хүмүүсийг хэлэх юм байна. За Rihanna байна. Kendall Jenner, Shakira, Penelope Cruz, Jeff Bezos, Morgan Freeman, тэгээ Barbara Streisand гэх хүмүүс байна. За тэгэхээр манай Rihanna бас тий. Энэ хүмүүсээс бол Aries мандалтыг бол харж болох нэ. Тэгээ Rihanna ч угаасаа нэрлэн нэг юм одоо жоохон bad girl тал болохоор бас ингээд харах боломжтой. За хоньны ордны мандалтай хүмүүсийн ерөнхий шин чанар нь гэх юм бол цоглог, хүсэл тэмүүлэлтэй, эрч хүчтэй, хурдтай, тэгээд маш хүчтэй, хүсэл эрмэлзэлтэй хүмүүс байдаг. Шудраг бөгөөд санаа бодлоо хуваалцахдаа ерөөсөө өөрийнхөө бодлыг шүүдэггүй. Шууд ингэ хэлцдэг, фильтргүйгээр шууд хэлцдэг. Ер нь бас ингээд харсандаа жоохон итгэдэг. Яг цаана яг юу болж байгаа бол яаж байгаа гэж бас сайн бодохгүйгээр зүгээр л ингээ харсандаа ер нь бол итгэдэг. Тэгээ мөн басгүй яг ингээд бид бүгдийг ингээд жолооч гэж ингээд үзэх юм бол хоньны ордын мандалтай хүмүүс яг өөртөө бартаад замын жолооч шиг хүмүүс юм аа. Яг ингээд эрсдэлтэй зүйлс дуртай амьдралын одоо асуудалд бас жоохон дуурлахынж дайшин. Гэхдээ ямар ч хэсэг асуудал гараад ирэх юм бол гэт хэрийг ер нь бол давдаг. Адреналин seekers. Адреналин дэх дуртай. Өөрсдөө өдөх дуртай. Тэгээд маш их юм ирч хүчтэй мөн бас өвш үдэмгий тэмч болохоор яг өөрт нь одоо гарч ирсэн тэр бартаад зам байна шүү дээ. Бартаа тэр бүх зүйлүүдийг сорилтуудыг даван тулдаг. Ер нь бол боломжгүй зүйл гэж байхгүй гэж үздэг. Яагаад ч юм ингээ хүмүүс яг хоньны ордны мандалтай хүмүүсийг маш их үнэлдэг, хүндэлдэг. Зарим хүмүүс бүр өөрөөс нь амар хайдаг. Ер нь бол хүмүүс яг энэ хүмүүсийг яг өөртөө итгэлтэй болохыг маш хүсдэг. Тэгээд энэ мандалттай хүмүүс болохоор яг ангараг гарагийн нөлөө, хоньны нөлөөгөөр маш эргэжтэйлэг байдлыг ер нь л өгдөг. Эргэжтэйлэг, гэрч хүчтэй, шулуухан тийм амар амбицлог тийм шин чанарыг өгдөг. Тэгээд өөрийн амьдралаа яг хүснээрээ өөрчлөх асар их эрх чөлөөг бол энэ орд бол ийм мандалтай хүмүүст бол өгсөн байдаг. Тэгээд маш их хүсэл эрмэлзэлтэй, тэмүүлэлтэй юу хиймээр нь, юу хүсмээр нь тэр болгондоо ингээд хүрх эрч хүч зориг ингээд үргэлж байж идэг. Тийм ордны мандалт байгаа. Тэгээд мэдээж эн чинь астрологийн хамгийн ихний орд буюу хонь шүү дээ. Тийм утгаараа бас зоригтой бүхний тэргүүнд байхыг хүсдэг гэсэн үг. Мандалт Aries бол. Тэгээд бас маш их юм урам зоригтой хүмүүс. Яг ингээд амьдралаа туршиж ерөөхдөө яг өөрийгөө илүү их ингэж олохыг хүсдэг, өөрийгөө таньж мэдхийг ер нь бол маш хүсдэг. Тэгээд тийм ч болохоор яг энийг яг яаж өөрийгөө таньж мэдэх вэ? Өөрийгөө яг яаж ингэж таних вэ гэх юм бол ингээд бусдаас ингэж манлайлж ийж те. Бусдад урам зориг өгч ийж, бусдад ингэж зориг гэж яг юу байдгийг ингэж харуулж ийж ер нь бол бас өөрийгөө таньж мэддэг төрлийн хүмүүс байдаг. Тэгээ ер нь бол нэлээ extrovert буюу жоохон нээлттэй зан чанартай. Бус хүмүүстэй уулзахдаа ер нь их ямар тэгж дуугаа хураагаад дотгошоогоо байгаад байдаггүй. Шууд юмаа бол хилчдэг.
Шууд ер нь бол ингээд уулзахтаа ингээд тий. Ер нь бол чи ингээд авиргүй хөрхөхтэй л та. Гэхдээ надаа ийм ч жоо таалагдахгүй гэдгийг шууд хэлчихнэ. Ер нь тэгээ тэрийг бас хүмүүс ингээд жоохон тийм тий жоохон ааштай. Тий ааштай ч юм уу. Ширүүн зантай хөвгч. Ширүүн ч юм уу эсвэл жоохон тийм бас нэг тийм жоохон галзуу ч юм уу тэгж боддог. Гэхдээ бас нэлээд юм хөвгөлтэй. Тийм сэтгэл хөдлөм тийм хүн гэж бас ингэж харна. Тэгээ аливаа нэгэн тийм бүлэгийн уулзал дарга хэмжээ болж байгаа юм бол хамгийн түрүүнд ямар нэг зүйлийг хийхийг хүсдэг. Одоо жишээлбэл нэг өрөөнд ингээд ерөөсө бүгдээрээ ингээд ямаар байгаа ч гэсэн явчихдаггүй зүгээр ингээд сууж ивэл шууд хамгийн түрүүнд гараа явна гэсэн. Эсвэл ямар нэгэн тоглоом эхлүүлмээр байвал бүгдээрээ тоглоё гэл. Шууд тэгэж эхлүүлэх тийм. Ингээл та тэгээл та ерөөхдөө ингээд action oriented буюу яг ингээд үйл хөдлөл хийх туртай ерөөсө зүгээр сууж чаддаггүй зүгээр суух дурггүй тийм төрлийн хүмүүс байдаг. Тэгээд босдоос ерөөхдөө ингэж зөвшөөрөл авч юм хийхийг хүсдэггүй. Яг ингээд өөрөө хүсэж байгаа бол тэрийг шууд ингээд хийхийг өөрөө зөвшөөрөл олохыг хүсдэг. Өөрөө өөртөө ингэж зөвшөөрөл олгодог. Тэгээд ер нь найзууд дундаа хамгийн зоригтой хүн нь байдаг. Яагаад гэвэл ерөөсөө амир эрсдэлтэй зүйлийг хамгийн түрүүнд ингэж хийдэг. Болохоор хүмүүс бас ингээд солиотой ч юм шиг гэж бас боддог. Тэгээд ер нь анх харсан хүмүүс хоньны мандалтай үнийг бол жоохон ууртай хүмүүс гэж хэлж магадгүй. Амир шулуухан ууртай гэдэг ч юм тий. Эсвэл жоохон шууд маргалт сөргөлтч танилцж магадгүй. Хоньны мандалтуудтай. Тийм. Тэгээд аливаа зүйлийг хийхдээ ер нь бол маш шийдэмгий, үнэхээр шийдэмгий ханддаг. Тэгээд ер нь бол даван туулж чадахгүй сорилт айгуу цөөхөн байдаг л та. Хоньны ордны мандалтынханд ямар ч асуул исэн хөө даваал гарчий гэл. Өглөөл өстө өглж байгаа л харааж байгаа ч юмгүй. Даваад гарчиж магадгүй. Гэхдээ яг жоохон тууштай зан чинээ дутдаг. Тэгээд дарамтанд бас айгуу сайн ажиллаж чаддаг. Дарамт чахалтанд. Бас л нөгөө нэг өглөж өстө ууралж байгаа л өстө. Тэр дарамтаа аваад ажиллана ямар ч байсан. Тэгээд аюултай зүйлийг ерөөсө бодлогоогоор хийх дуртай. Жохон хөөрөх зантай гэсэн үг ингээд. Цус хөөрдөг штеп. Яг тиймэрхүү байдаг гэсэн үг. Тэгээд адреналин мэдрэх мэдээж дуртай ингээд. Магадгүй жохон роллер костер нөгөө нэг юм галзуу болгоно гэж штеп. Тиймэрхүү. Гэхдээ галзуу болгон цуух дуртай ичж магадгүй. Жохон галзуу болгоноос галзуу юм мэдрэх дуртай. Тийм. За тэгээд ямар нэгэн бизнес эрхлэх эсвэл цаашин тийм өөрийнхөө мэдхгүй тийм газар руу ерөөс үл мэдэгдэх тийм газар руу хаана вэ тийшээ тэмүүлдэг. Шин зүгст татагддаг гэсэн үг л дээ. Тийа тэгвэл угаасаа одоо шин зүйлс юу ч мэдэхгүй үл мэддэг байгаа, аюултай байгаа, тийм эрсдэлтэй байгаа. Тэгтээ эдгэр зүйлсээ ямар нэгэн тийм боломж байгаа гэж ер нь бол эдгээр хүмүүс их хардаг. Аливаа зүйлийг ер нь бол хиллийг тавихтаа амар сайн. Гэхдээ яг уу бас тухайн зүйлээ дуусахгүй байх тохиолдол ихтэй байдаг. Тэгээд маш олон төрлийн ингэ сонирхолтой. Тэгээд тийм ч болохоор бас анхаарлаа ингэ сайн төвлөрүүлж чаддаггүй. Тэгээд яг ингээд бүх зүйлийг яг ингээд өөр юм болгоод бүх зүйлийг таньж мэдхэд амьдрал хитрхи богинохон гэж ингэж санагддаг. Тэгээ тийм ч болохоор тэр нь ингэж өөрийнх нь сэтгэлийг маш их ингэж сэтгэл дундуур болгодог. За тэгээд бас өрсөлдөх туртай түндэ ч гэсэн ялдаг. Үнэхээр ялахыг хүсдэг. Одоо тоглоом тэмцээн уралдаанд орлоо гэхэд заавал бүр ялцээж санаа амархыг ирүүлцдэг. За тэгээд яг эдгээр хүмүүс нь босод хүмүүстэй өрсөлдөх туртаагаас гадна өөртөө бас өрсөлдөх туртай, өөрийгөө хөгжүүлэх туртай гэсэн. Яг ингээд өөрийнхөө залхуурлынхаа эсрэг тэмцээд өөрийгөө хөгжүүлдэг. Энэ нь бас их хвчлээ яг ингээд мэрэгжлийн тал дээр гэж ажиглагддаг. Яг ингээд маш их чадварлаг мэрэгжилтэн болцсон байлаа гэж бодоход өөртөө ингэж одоо ингээд өрсөлдөөл тэмцээл тэгэл ингээд тэтгэр зүйлсдэг яг өөртөө ингээд өрсөлдөөд тэмцэж л одоо хүрч байгаа шүү дээ. Бие хөгжүүлж байгаа. Тэгэхээр тийм болохоор тэр тал дээр бас ингэж сайн одоо зан чанартай ялагдах дургу болохоор өөртөө бас ялагдах дургу. Хоньны мандалтуудын онцог гэсэн чинь чиний өрсөлдөгч өөр хинчс чи өөрөө гэдэг үг. За тэгээд үгүй гэсэн хариулт авах ерөөсөө дургу. Ер нь бол бас ялахын тулд
шаардлагатай бүх зүйлийг хийдэг. Yes man юм уу шинэ. Тэгэхээр бас энэ нь жоохон хэцүү гэсэн үг. Тэгээд зорьсон зорилгодоо хүрэхин тулд бүх чадлаа дайчилдаг. Энэ бас яг амар сайн. Гэхдээ бас тийг талаараа жоохон муу. Тийм. Тэгээд ер нь хийж байгаа юмдаа жоох ерөнхийдөө чин сэтгэлээс хандлагатай хүмүүс байдаг л та. Бас жоохон нэгдүгээр орд гэдэг утгаараа жоохон хүүхдийн гимээр зан чанар байдаг. Тийм болохоор хийж байгаа юмдаа чин сэтгэлээс хандгыг хичээдэг. Тэгээд хүсэж байгаа юм авахын тулд маш их ер нь хүчин чармаалт гаргаж идэг. Хүсэл байгаа бол хүсэл эрмэлзэл ихтэй байна гэж ойлгож болно. Тэгээд мэдээж маш бүтээлч нэрхтэй хүмүүс байдаг. Одоо шинэлэг санаа, хүний хийгээгүй ямар санаа вэ? Тэр болгоныг сэдээд төрүүлж хийхийг хүсдэг. Төрүүлж хийхээс яардаг гэсэн үг. Өөр хүмүүс хийхээс өмнө би ингээд өөр хиймээр байна. Төрүүлж би анхдагч болмоор байна гэж хэлдэг. Тийм үрт хүмүүс ээж болно. Тэгээд тэр санаа нь болохоор зэрэг яг ингээд бүтэх хэсгийн чинь гэж мэдэхгүй бас маш их хэрсэлтэй тэгж санагдж байгаа ч гэсэн үнэхээр тэр хоньны ордны хүмүүс өөрсдөө хүсээд бүр ингээд хүсэл тэмүүлэл ихтэй байх юм бол зүгээр л энийг ингэж маш сайхан санаа гэж бодоод тэгээд тэрийг хэрэгжүүлдэг. Тэгээд их бие даасан чинь нартай л та тийм. Тэгэхээр хүнээс нь хамаарахгүй. Яг өөрийнхөө одоо хүсэж байгаа зүйлийг шууд хийнэ л гэсэн үг шүү дээ тий. Шууд хүсэж ивэл ямар нэгэн хүний ингээд гарыг харахгүйгээр шийдвэрийг харахгүйгээр тусалцаа харахгүйгээр шууд өөрөө ингэж хийгээд тухайн зүйлийг ингэж хөгжүүлнэ гэсэн үг. За тэгээ хин нэгнээр тэгж захируулах эсвэл удирдуулах маш дурггүй. Өөрөө удирдах дуртай. Өөрөө удирдах дуртай. Тийм ч болохоор бас ингэж хуваараа биз эрхлэх ч юм уу те. Нэг хувийн юмтай болъё доо гэдэг шиг. Тэгээ эсвэл ингэж эрх мэдэлтэй нэг юм байхыг ер нь бол хүсдэг. Тэгээд яг ингэж маш түргэн хугацаанд ямар нэгэн шийдрийг ингэж гаргадаг. Тэр нь гэхдээ жоохон ингэж бодлохгүй байх тохиолдол ихтэй байдаг. Хайртай хүмүүстэй ерөөдөө маш үнэнч, хайртай хүмүүсийг маш их дэмждэг. Дотны хүмүүсийнхээ хажууд яг өөрөөрөө байх дуртай, яг өөрөөрөө байж иж маш их аз жаргалтай болдог. Гэхдээ бас яг дотны хүмүүс нь өөрийнх нь хил хязгаарыг хүндэлдэг байгаасаа гэж бас их хүсдэг. Яг яагаад гэвэл яг тэр одоо хүн чинь буюу хоньны ордны модалтай хүн эрхчлөөтэй байх дуртай. Тэгээд ер нь бас нэг тэгж уйдах дурггүй, ер нь бол уйдаж чаддаггүй. Олон төрлийн ингээд зүйл маш их хийж үзэх дуртай. Тэгээд тийм ч болохоор те ингээд эрхчлөөтэй олон төрлийн юм хийх дуртай болохоор яг ингээд өөрийг нь ойлгоод зүгээр өөрөөр нь хайрлаасаа гэж хүсдэг. Тэгээд өөрийг нь байнга ингэж сорж идэг, өөрийг нь байнга хөгжүүлж идэг орчин өөрт нь маш сайн тохирдог. Тэгээд бас энэ эдгээр хүмүүс хөгжилдөх дуртай хөгжилтөж чаддаг. Тийм хүмүүс юм аа. Байх нэ. За тэгээд та бүхэнд таарж бол комент бичээрэй. Хоньны мандалтай хүмүүс ч бас ховрдоо ордон шүү дээ, тий. Ховор мандалтанд орно. За тэгэхээр одоо болохоор сул тал руу орцгоё. За хоньны ордны мандалтай хүмүүсийн сул талаас нь дурдвал ерөнхийдөө өөрсдийгөө энэ дэлхий дээр хамгийн гайхалтай хүмүүс гэж бодох хандлагатай байдаг. Өөрийгөө жоохон дэшин шийддэг гэх юм уу? Тий, тэгж болдог. Тэгээд хин нэгнийг эсвэл ямарваа нэгэн зүйлийг хүлээж чаддаггүй. Хүлээцтэй зан сул гэсэн. Ер нь бол төвчээргүүл гэсэн үг шүү дээ. Ямарваа нэгэн зүйлээ мэддэл зэргийг ер нь бол ерөөсөө хүлээж чадахгүй. Яг ингээд тэр 7 хоногтой багтаагаад өгөө гэд хэлвэл шууд тэр 7 хоногийнхаа хамгийн ихний өдөр буюу даваагаа эхлэх юм байна. Яач вэ гэл ингээд ер нь бол бас юм жоохон төвчээргүй. Тэгээд яваа нэгэн зүйлийг хүссэн л бол тэр даруй авахыг хүсдэг. Дөрвөн хугацааны таашаалыг илүүд үздэг. Тэгээд энэ нь болохоор зэрэг урт хугацааны зорилгот нь саад болж идэг. Тэгээд яваа нэгэн зүйл хүсэж ивэл тэ урт хугацааны дараа авсан ч гэсэн тэрхүү зүйл чинь тэрхүү таашаал чинь илүү сайхан шүү гэдэг бас зөвлөмөр байна. Тэгээд ер нь төргөө ууртай. Дүрс хийгээл уурлаа авчдаг. Тэгээд мэдээж бодхоосоо өмнө үйлдэл хийдэг, үг хэлдэг. Тэгээд тэр нь хүмүүсийг
гомдоодог. Тэгээд өөрөө ч тэгээд тэрэндээ харамсдаг дараа нь. Тэгээд яаран шийдвэр гаргадаг. Тэгээд гаргасан шийдвэрээ сайн бодоогүйгээс болоод алдах ч юм уу тиймэрхүү магадлал ихтэй байдаг. Тэгэхээр ер нь бол их ууртай хүмүүс. Тий, уурсан үед ер нь 10 тоолоорой, тий, 10 хүртэл тоолоорой гэж зөвлөв. 2 3 4 та. Юу л нөгөө нэг хэсэг нэг кампани явуулсан шүү дээ. Уур 1 секунд төвчмөвчлөө. Яа. Тэр шигтэй тэр бол одоо чухамл одоо манай Aries зэрүүлсэн кампани юм шүү дээ. Яг уурч юм шүү дээ. 10 хүртэл тоолох хэрэгтэй. За тэгээд дээрэс нь юм бол жоохон эго ихтэй. Өөрийгөө жоохон эгогоор тэгдэг. Гэтэ ерөөхдөө жоохон хүүхчиг юм уу? Нялх хүүхчиг зан гаргадаг. Өөрийнхөө хэрэгцээг хангаж өөрийгөө батлах хүсэлтэй байдаг. Тэгээд одоо хин нэгэн өөрийг нь гомдоовол хүлээн зөвшөөрөх маш хэцүү байдаг. Яагаад намайг гомдоож байгаа юм бэ? Энэ үү? Би намайг гомдох эсгүй шүү дээ. Намайг гомдох эсгүй шүү дээ. Намайг гомдоод хинбэ? Хин юм бэ? Өөрийнх нь эго ингэж гарч ирж байгаа байхгүй юу? Тэгээ ерөөхдөө бас ингэж урам хугарсан, сэтгэлээр унсан үедээ яг л нялх хүүхчиг ер нь л ашигладаг. Тэгээд хэдийгээр ингэж насанд хүрсэн хүн байгаа шүү дээ. Тэнгүүд ингэж нялх хүүхчиг ашиглаж байгаа нь бас эргэн тойрны хүмүүс нь жоохон хэцүү ядаргаатай байх боломжтой байдаг. Тэгээ ер нь бол нэлийн төрөмгийн өвөөс тэгээ твж болохоор ер нь зарим хүмүүс жоохон айдаг эдгээр хүмүүсээс бас хитрхийх бардам үзэл бодлоо хит тулгадаг бас ингэ жоохон зөрүүд тэгнэ л гэсэн бол тэгнэ ерөөсөө ухардаггүй ямар нэгэн зүйлсийнхээ одоо шийдвэрээ дахиж боддоггүй гэдэг ч юм уу тийм хүмүүс байдаг бас хүмүүсийн зөвлөгөөг нөх ямар сонсдоггүй өөрийнхөө зөв би нөгөөрөө явна гэд тэгж явах хандлагатай хүмүүс байдаг. Бас дарангуулагч шин чанартай. Диктатурны тэгээд стресстэй үедээ ер нь бол үнэхээр амар болдог. Үнэхээр амар болдог. Тэгээд ер нь зарим хүмүүс яг яаж тайвшруулахыг чи ер нь бол мэддэггүй. Одоо жишээлбэл өхрөө орд байлаа гэхэд зүгээр хоолойгүй л тайвшруулж шүү дээ. Хоньны ордыг болохоор зэрэг яг яаж тайвшруулахаа ер нь хүмүүс ер нь задлтчихэж тайвшруулах хаа. Эцээ задлтж яг уураа юм хэмэнд гаргах шийдэж тайвшруулах. Тэгээд дасгал бусгал хийдэг ч юм уу тийм дасгал хийх хэрэгтэй. Авир стресстэйс чи хоёлоо дасгал хийяах үү. Тэгээд ямар ч байсан уураа бол яаж гаргахаа та бүхэн өөрсдөө сурах хэрэгтэй. Яавал уур чинь айгу тайван гарч ийн, ирүүлэр гарч ийн гэдгээ олох хэрэгтэй шүү гэж зөвлөж байна. Тэгээд ууралсан бөхөвдсөн, уцаарлсан үедээ мэдээж маш их төвчээрээ шууд алддаг. Гинт нэг хүн юм ингээл хэлчих юм шүү дотроос ингээл дүрс хийгээл ингээл дотор нь ингээл гинт ингээл нэг галан дээр бензин асгацсан юм шиг ингээл болцдог гэсэн үг л дээ. Тийм тэгээд яг зарим хоньны ордын мандалтууд маань энийгээ сайн зохицуулаад сурцсан байх боломжтой бас тийм тэгээд хэрэг яг энэ сул тал чинь тэнд илүү түлхүү гарч ирээд байвал та энэ дээрээ бас ажиллаарэ гэж хэлмээр байна. Гэж зөвлөё. Тэгээд энэ хүрээд манай part 1 дуусж байна. Энэ хүртэл сонсон бүх хүмүүстээ маш их баярлалаа. За part 2-ороо удахгүй уулзъя. Тэгээд part 2 нь илүү чухал байгаа шүү гэж хэлье бас. За баяртай. Баярлалаа.